төсөвтөөр суулгаж өгч байгаа. Тэгээд энэ улсын төсөвтөөр суулгаж өгсөн энэ хүүгийн энэ хүүнд зориулсан энэ мөнгө яагаад хэсэгч ба? Энэ дээр тодорхой хариулт авъя. А сангийн амнаас баримтлж байгаа төсөв батлахад оруулж ирэхдээ баримтлсан зарчим бол тэр янз бүрийн одоо засвар их засвар энэ төрлө одоо юм тавихгүй л гэсэн. Тэгээд энэ сая сонссноор нь 90 хэдэн одоо төрөм төрөг тавигдсан юм уу? Энийг одоо ажлын хэсэг тодорхой хариулж өгөөч. Тэгэхээр нөгөө зээлчин эргээд энэ хүүгийн татаас нь буурахаар зээлчин мэдээж тэрэндээ баригдаал буурчих бах. Тэгэхээр энэ овоо ковидын дараах эдийн засгаас сэргээх гээд ингээд явж исэн юм чи яагаад ингээд буруу тийш явчваа? А хэрвээ тавьж исэн юм бол тэр Төв аймгийн Жаргалан цумын тамгын газрын байрлал шатсан. Тэгэхээр энэ дээр бас тодорхой санал орсон байсан. Тэгэд энэ ороогүй харагдаад их. Тэгэхээр их засвар хэрвээ тавьж исэн бол энэ яагаад ороогүй гэдэг дээр тодорхой асуулт ариулт авъя. За, эрүүл мэнд боловсролын салбар хоёр дээр бол тодорхой асуудлууд орж ирж байна. А боловсролын асуудал нь бол өнөөдөр ороод ирсэн. Тэгээ яг нэг үг хэлэхэд засгийн газраас ингээд одоо цалин нэмэх, ялангуяа одоо энэ инфляци өндөр байгаа юмны үн ийм байгаа үед цалин нэмж чадахгүй болохоор энэ салбарын одоо яамдууд ч нэг ийм гаргалгаанууд гаргаад орж ирж байна шүү дээ өөрхий. Тэгэхээр одоо энийн яалтай юм ямар ч байсан тэгээд тэр нэмэлт урамшуулдаг нь юу гэнүү тэгэл одоо дэмжээл явж яах их хурлал. Тэгэхээр энэ асуудлаа иргэчлийн төсөв дээр энэ цалин нэмэх асуудлаа одоо заавал оруулж ирээч, цалин тэтгэр. Энд чи одоо хэрэг сэтэрлээ шүү дээ. Хүн нэг энгийн нэг дэлгүүр ороод нэг 20 мянгад авдаг байсан юм одоо мэдхгүй 50 60 мянгаар авч чадхаа болчлоо шүү дээ. Тэгэхээр энэ асуудал зайлшгүй болохоор энэ нийгмийн даатгал юмшаа боловсролын яамнаас ийм санал оруулж ирж байгаа шүү дээ. Энийн тэгээд ингээд дэмжигдээд явж байгаа. А сая тэр байнгын орон дарга ярьлаа тэр сангийн яамныхын яг тодорхой энэ нөгөө юунд протоколд үлдээхэд бол тодорхой хариулж өгөөрэй. Юу гэхэлэр тэр байнгын орон тогтоол гараад эрүүл мэндийн одоо анхан шатны нэгжүүд болох эрүүл сумын эрүүл мэнд өрхийн эмнэлгүүд рүү нэг иргэнээр тооцох санхүүжилтийг 1 сарын 1-ээс 2022 оны 1 сарын 1-ээс 2 дахин гээд ингээд явсан. Энэ дээр ямар нэгэн одоо хориг саад хорио янз бүрийн болчих вий дээ. Энийг одоо явах уу гэдгийг сангийн амныхан бүр протоколд нь хилээт гэж. Нэг ярахаар тэр нь 300 хэдэн тэрбум төгрөгрүүл бүх юм чигхтэй л байгаа чигхтэй л байгаа. Тэр чин задрагыг нь хараад ер нь яг дийлэх үү? Тэрэн дээр бас жоохон эргэлцчлээ наа. Тэгвэл их хурлын байнгын орооны тэр тогтоолыг бол ер нь заавал хэрэгжүүлэх тал дээр бол бид нар ингээд явна шүү. Энэ дээр тодорхой хариулт өгөөч. За, хоёрдугаар тэр яг ингээд юм гаргаад хэрэгжих болохоор хөрсөн дээр тухайлах юм бол тэр эрүүл мэндийн аймгийн төрийн сан энэ төр дамжин явдаг тэр тусгай зориултын шилжүүлэг гээд нэг том тэг байдаг. Энэ нөхөр одоо энэ тэг гацаа чинь энэ нэгжийн тухай хуулиар байхгүй болсон гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энийг бас давтаад протоколд нэг хилээдгээч. Ямар нэгэн одоо гацаа саад гарахгүй үсттэй дахиад нэг юм хилээд төсөөмөсө батлагтаа явцсны дараа оо бас ч нэг тийм хууль гараад ирлээ. Орон нутгийн аймагуд одоо төсөө батлах ёстой ч гэдэг юм уу, сумын төсөв чинь гэх ёстой гэдэг нэг юм гацаа саад гарахгүй үсттэй. Энэ дээр манайхан одоо тодорхой чуулган дээр үгээ хэлнэ үү? А тогтсон дараа хариулт бол дараа нь гүцээгээд ажлын хэсгийнхнаас заавал хариулт авах шээ. За, эхлээд тогтсон дараа асуулт дээр ажлын хэсэг. За, таван гишүүний асуултанд хариулъя. За, улсын хурал засгийн газраас өргөн мэдүүлсэн улсын төсөв батлах үүрэгтэй. Батлахтаа үндсэн хууль болон төсөв хуулиар загагдсан тодорхой хязгаарууд бий. Энэ хязгаар бол орлог нэмж зарлага нэмхийг хоригдсон. Зарлага нэмэгдүүлэхийг хоригдсон. Төсвийн алдагдал нэмэгдүүлэхийг хоригдсон. Тийм учраас бидэнд ямар ирэх байгаа гэхээр тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт ч юм уу урсгал төсөч юм нэмэгдүүлвэл зарлага л хасна. Зарлага л бууруулна. Ийм л асуудал байгаа юм. Энэ хүрээндээ хоёрдугаар хилцүүлгүүд улсын хурлын гишүүдээс нийт 91 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт их засвар тоног төхөөрөмж усгал зардал нэмэгдүүлэх санал орж ирээд энэ санал улсын хурлын чуулган дээр гишүүдийн одоо дэмжлэгээр дэмжигдсэн. Тэгэхээр 91 тэрбум төгрөг зохт утгаар одоо бид аль зарлагыг бууруулах вэ гэд төсвийн ажлын хэсэг байнгын ороо ярилцж байгаад банкудад олгох зээлийн датааснаас 91 тэрбум төгрөгийг хасхаас өөр аргагүй байдалд орсон юм а. Ингэж төсвийг балансчлуулахгүй бол бид алдагдал нэмсэн зарлага нэмсэн төсөв батлах
боломж байхгүй ингээл үнцөө үлж хэрцээ асуудал болох учраас 91 тэрэм төгрөгийг тэндээс хассан. А энэ хоёр дахь асуудалтай холбоотой хэлэхэд ер нь улсын их хурлаас энэ мэдээж энэ инфляц өндөрсөж байгаа, юмны үн нэмэгдэж байгаа. А эднэр бол үнэхээр одоо тулгунтсан асуудал мөн үгүй мөн. Энэ чиглэлээр Төрөө Ганбатар хөтлөрч ялсан улсын хурлаар удахгүй бас тодорхой засгийн галтаас тодорхой асуудал орж ирэх юм байлээ. Эдийн засгийг дахин одоо сэргийх энэ чиглэлээ. Энэ асуудал дээр нь хамтдаад би ажиллах гэсэн гараад явах хаа гэж ингэж бодчих. Баярлалаа. Ажлын хэсэг за санжаад орч, мэд төрчин санжаад орч төсвийн залгалтын дараа 10 их найтаа өргөжлүүлэхин тулд яах вэ гэж төрөөсөө шалгаад байгаа шүү дээ тий. Дутаад ч үлдэх үү? Сангийн амны зарлагын дараа санжаад орч гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр болвол эрүүл мэндийн салбар болвол стратеги худалдаа авалтын загварлуу шилжсэн байгаа. Өөрөөр хэлбэл нэг бөөн дүн байж байгаа. Эндээс бол ямар тусламж үйлчлэгээ Монгол улсын хэмжээнд бол тулгамдсан байна. Ямар нь дутуу яваад байна, ямар нь асуудалтай байгаад байна. Аль хэсгээ бид нэр төрүүл засах вэ гэдэг ийм боломж нь олгосон. Өөрөөр хэлбэл нэг тоогоон дотор төсөв хийсэн ийм төсөв болсон байгаа. За эндээс бол стратеги хувьд бол бид нарт бол анхан шат бол зайлшгүй шаардлах шаарлагтай байна гэдэг бол одоо нотлогоор бол одоо нотлогдож гарч ирж байгаа. Тэр бол эрүүл мэндийн салбарын хувьд бол анхан шаттай ямар байдлаар дэмжих вэ? Хоёрдугаар шатл болон гуравдугаар шатлаа ямар шатлаар дэмжих вэ? А мөн тусгаас нэг өвчин дээр байд юм уу? Эсвэл нэг гендерийн одоо холбоотойгоор ямар өвчин байх вэ? За яг ийм байдлаар бол стратегийн хувьд бол шийдлээ гаргаа явах боломжтой. Тэр өөрөөр хэлбэл аль зүйлээ бид нэр тэргүй ээлжин тавих уу гэдэгээр эрэмжлээд санхүүжлээ явах гэсэн үг. Инхлээр анхан шатны санхүүжилт бол нэмэгдэх боломжтой гэж үзэж байна. Хоёрдугаар зүйл дээр бол тусгай зорилтын шилжүүлэг бол нэгжийн хуулиар бол байхгүй болсон. Нэгжийн хууль батлагдахтаа бол өөрөө өмнө нь бол төсвийн хууль бол дангаараа төсвийн харилцааг төсвийн хуулиар зохицуулна гэжсэн бол нэгжийн хууль бол бас чиг үүрэг ороод ирчихэж байгаа учраас төсвийн харилцаанд тэр нэгжийн хууль хамт орж ирж байгаа. Нэгжийн хууль батлагдахтаа төсвийн тухай хуулийн 61 нэгдэх зүйл буюу тусгай зорилтын шилжүүлгийг бол ингээд хүчингү болгосон байгаа. За тэгэхээр бол өөрөөр хэлбэл сумын имлэгүүдээр тань ярьж байгаа тийм асуудал бол дахиж гарахгүй. А одоо тодорхой хэмжээний орлогын төлөвлөгөө бол өөрөөр хэлбэл бид нар сумын имлэгүүдээр тавихгүй, тэр сумын имлэгүүд бол тэр орлогын төлөө одоо явахгүй гэдэг ийм зүйл хэлэх байна. Баярлалаа. За жоо. За зөв төржийн туван гишүүн тодруулж суй. Төв аймгийн жаргалантын 100 сая дээр хариулт авъя. Хоёрдоорт нь яг эдийн засгийг эрчимжүүлэх 10 их найд гэд гол юм явж исэн чинь тэрнийхээ хүүгийн татацаас өөр юмнаас одоо авч болоог юм уу? Эсвэл энэ өөр гаргалгаа гарах боломж байгаа юм уу? Нөгөө одоо ингээд зээлүүд чинь эхнээсээ үр дүнгээ өгцөн. Аа хөдөөчхүүд төр одоо 10 их найдаас нэг 500 тавьсан юм шиг байна. Тэгэхээр эндээс нь ингээд аваа явах гэхээр нөгөө нэг татацанд өгөх энэ 91 тэрбумээ буурчхаар биелэлт гүйцэтгэл чинь унчин. Одоо энэ төрөлтлийн өгсөн зээлүүд чинь ингээд нөгөө жил хөрөхгүй болоод одооноос ингээд тарайланчд улаан буудай борлуулалт байхгүйгээс болоод ингээд хугацаанда зээлэндээ ингээд шахагдаад ирж байна. Тэгэд ирэх жил дахиад энийгээ өргөжлүүлээд авах. Тэгэхээр энэ зээлийг өргөжлүүлэх асуудал дээр бас нэг одоо шийдвэр гаргамаар байна. Тэгтэл харин эсэргээрээ тэр дотацийн мөнгнөөс авчдаг нь одоо ямар бодлого юм бэ? Тэрийг одоо За болтын жоохлон сангийн сайд. А за би тодруулж хэлье. Тэгсэн ажлын хэсгээс тийм санал гараад тэгэд шийдэд явналаа. Засгийн газар нэгэн улсын хурлаас ажлын хэсгээс ийм шийдэл гарч байгаа бол одоо бид хүндэтгэлтэй хандна. За үлдчихэж байгаа 213-с ч ингээ 91 гэхээр тий нэг 120 гаруй тэрэм төгрөг үлдчихэ. Гэхдээ энэ маань одоо энэ жил 10 их найдын хүрээнд олгогдсон байгаа зээлийн 2 дахь жилийн үргэлжлэх үгэн татаастай бол хүрнэ. За шинээр гарах зээлүүдийн хувьд бол бас нэлээд хязгаарлагдмал болж байгаа. За гэхдээ бид байгаа төсөв хүрээндээ ямар ч үсэн засгийн газар гад зорьсон энэ чухал ачаалал бүгдл бүхий хөтөлбөрөө яаж игээд бас үргэлжлүүлэх тал дээр ажиллана.
ямар ч байсан одоо нэг их найдын нэмэлт одоо за тогтсрын дараа гүйцэж харъя. Нөгөө асуултанд. За тая санал тавьсан байлээ. Жаргалан Төв аймгийн Жаргалан сумын хамгийн газрын барилгын контор шинээр бариулах гээд сангийн яам санал өгсөн байлээ. Сангийн яамаас оруулж ирсэн төсөл дээр 2022 онд шинээр автамшаахгүй шинээр төсөвт байгуулагын контор барихгүй гэсэн бодлого баримтлах үднээсээ таны саналыг хассаад орж ирсэн байлээ. Тийм учраас улсын зөвхөн өргөн баригдсан хуулиуд дээр орж ирээгүй учраас үргэлжлэн хэлэлцүүлэх боломжгүй болсон юм байлээ. Гэн тэн дээр чинь та санал оруулаагүй юм чи яах вэ? Тэр чинь сангийн яам чинь засгийн газрын санал. Их хурлаар албан ёсоор санал орж ирээгүй байхгүй юу? Үндсэн хамаагүй. Засгийн газар бол өөр саналуудыг ярьсан. Тэрийг би хэллээ. Ажлын хэсгээр та санал өгөөч учраас ажлын хэсгээр таны саналыг ярилцах боломжгүй байхгүй юу?